Монголын сагсан бөмбөгийн оюутан залуучуудын шилдэг баг Итүүгийн Ирвэсүүд клуб өнөөдөр албан ёсоор нээлтээ хийлээ. Итүүгийн их сургуулийн оюутны шигшээ тамирчдын хувьд 2013 оноос хойш Монгол улсын сагсан бөмбөгийн томоохон тэмцээн уралдаануудад тогтмол амжилттай өрсөлдсөөр ирсэн юм а. Итүүгийн их сургуулийн зүгээс сагсан бөмбөгийн спортын оюутны шигшээ баг тамирчдаа клубын түвшинд ажиллах нөхцөл боломжоор хангаж өнөөдөр Итүүгийн Ирвэсүүд клубыг цогц бүрэлдэхүүнтэйгээр үүсгэн байгууллаа. Шигшээ багийн бүрэлдэхүүнд 1988-аас 2002 оны хооронд төрсөн эрэгтэй эмэгтэй нийт 30 гаруй тамирчин харьяалагдаж байгаагийн 50-аас дээш хувь нь спортын мастер цолны болзлыг хангажээ. Багийн ахлах дасгалжуулагчаар спортын мастер Одонбаатарын Баярцогт, дасгалжуулагчаар Чинзоригт, хүчний дасгалжуулагчаар Галбадрах, видео бэлтгэлийн дасгалжуулагчаар Мөнхсүх, үзүүлэлт судалгаа хариуцсан дасгалжуулагчаар Үүрийн Жавхлан нар ажиллах юм а. Эдгээр баг бүрэлдэхүүнд өнөөдөр клубын зүгээс багц хувцас хэрэглэлийг гардуулж өглөө. Мөн тамирчид олон улсын шаардлага хангасан спорт зал, видео бэлтгэлийн танхимд дасгал сургуулилтаа хангах юм а. Цаашдаа бас мэргэжлийн түвшинд эрэгтэй багаа дээд түвшинд оруулах гэсэн зорилготойгоор ажилласан. А зөвхөн ер нь клубын ирээдүйн хамгийн гол зорилго бол зөвхөн дээд лигийн багаар хязгаарлагдах биш. Түвшин түвшинд нь бүх насанд нь 5 настайгаас өгсүүлээд одоо дээд лигийн мэргэжлийн түвшинд хүртэлх бүх шатанд нь баг тамирчдыг бэлтгэж ажиллуулж байгаа. Энэ ажилдаа бол одоо орцсон. Одоогоор бол яг манай мэргэжлийн түвшний бэлтгэл сургуульд нийтдээ нэг 250-ад одоо 5 настай хүүхдүүдээс өсвөлээ дээд лигийн одоо энэ охид хүүхдүүд тэ залуучдын түвшинд хүртэл бол нэг 200 гаруй хүүхэд залуус хамрагдан бэлтгэл сургуульдаа хичээлж байна. Багийн спортон дээр илүү ач холбогдол өгч Итүүгийн сургууль Ирвэсүүд багаа байгуулсан. Тэгээ одоо анхны үр дүн гарлаа. Олон улсын стандартад нийцсэн заал, агааржуулалт, тунаглал хэрэгсэлтэй шилдэг дасгалжуулагчтай байгуулсан. Тэгээ одоо анхны үр дүн гараад Монголын их дээд сургуулийн лигд бид багаараа түрүүлээд байна. Одоо үндэсний лигд одоо орноо. Бас сайн амжилт үзүүлэхийн төлөө хичээнэ. Итүүгийн Ирвэсүүд багийн оюутны шигшээ багийн тамирчид 2013 оноос хойш улсын хэмжээний томоохон тэмцээн уралдаануудад амжилттай өрсөлдөж Монголын оюутан залуучуудын улсын аварга шалгаруулах тэмцээний түрүү оюутны лигийн аварга цолыг хүртээд байна. Баг тамирчдын ойрын зорилго Монголын сагсан бөмбөгийн дээд лигт амжилттай тоглох, улмаар олон улсын түвшинд өрсөлдөхүйц ур чадвартай тамирчид болох юм а.